За сайн байцгаана уу. За өглөөний мэнд. За миний хажууд ард ингээ сэлэг бол маань байна. Араа гисээгүй байна. За харин миний одоо энэ бичлэгэн дээр үзүүлэх гэж байгаа энэ хог хаягдлын талаар би бас үзүүлье гэж бодсон. Энэ хог хаягдлаар дамжуулаад бидний нэг бодох ёстой зүйл бол би хэр их хог хаягдал гаргаж амьдэрдэг вэ гэдгээ хүн болгон бодоосэй. Тэгээ Монгол хүмүүст нэг юм авч үлдэх байгаль нь байдгийн байна. Авч үлдэх өв соёл нь байдгийн байна. Бид нэр тэр онцлогоо өөрсдийн өнөөгийн амьдралд одоо нэвтрүүлэх гэдэг мөн орчин цагт энэ хот орон суурин иргэншил одоо ямар өөрчлөлтүүдийг хийгээд ингээд дэлхийн одоо хот хөгжсөн орнуудын иргэд юуг бодож байгаа, юуны төлөө юуг одоо ярьж байгаа гэдгийг бид нар мэдэх юм цаг нь болчиход байна. Тэгэхгүй бол одоо бид нар ингээ бахархаж ярих сэлэв гол эсвэл ингээ хог гэдэг зүйл байж л байдаг гэдэг ийм ойлголттой ингээ болох гээд байна. Манай үр хүүхдүүд тэгээд ийм хэрэглээг ухаалаг болгох, худалдан авалтыг одоо ухаалаг, хэрэглээг мэдлэгтэй болгох энэ чиглэлээр бид нар ажилладаг. За баярлалаа.